За сайн байцгаана уу манайхаа шинэ бичлэгтэй тавтай мэрэл. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ BTS ингэж л очин. Тэгээд BTS одоо бүгдээрээ хамт амьдэрдэг тэр байр нь одоо Солонгос бүр амар үнэтэй тансаг зэрэглэлийн байранд ордохгүй юу? Тийшээ бүгдээрээ очин. Тэгээд тэрнийхээ дараа яг тус тусынх нь гэрлөө бас очиж үзэн. Манайхаа за яг одоо бүгдээрээ BTS-ийн RM болон Jimin-ийн гэрэл ирсэн байна. Болохоор 91 гэд ийм Wow. За ингэж харагд чи байна. Тэ энэ айсыг санаас гээд шалтуу. Бүр амар үнэтэй гэж байгаа шүү дээ. Бүр 18 хэрхэн гэж бодлоо танаас. Хараас доторх нь амар том, амар гоё харагдчихээн. Тэгвэл хад ихлээр би ингээд одоо халуун байсан болохоор юу ч гэсэн гясны газарт ингээд цэрүүгэн газарт ирээ суучлаа гэсэн. Энэ газар нэр нь болохоор 91 Hamnam Complex гэдэг юм газар юм байна. За тэгээд энэ хийхэн амьдардаг вэ гэхлээр Rap Monster болон Jimin хоёр амьдардаг. За тэгээд энэ хоёр манд хоёулаа 2021 оны 3 сард энэ байшин авсаар авсан. Тэгээд үнэ нь болохоор эхлээд метр квадрат нь болохоор хоёулынгийнх нь адилхан зав 293 метр квадрат хөлөөг адилхан байдлаа. Тэгээд Rap Monster-ийн байр болохоор арай жоохон үнэтэй 19 тэрбум 630 сая бол Jimin-ийн байр болохоор 18 тэрбум 285 сая юм байна. За тэгээд сонирхолтой зүйл юу? Энэ газарт болохоор айгүй олон бас алтартууд амьдэрдэг юм билээ. Жишээлбэл G-Dragon байдаг, Sochi Sob, Chonji-hyun, Heba. Chonji-hyun. 전지현 이렇게 이렇게 전지현 게 이렇게 хүмүүс байдсан байна. Тэгээд энэ байр болохоор амар үнэтэй тооцогдсон байлээ. Тэгээд сая бас ингээд энэ газар зүгээр тий үнийн ингээд судлаад үзсэн чинь бүр амар үнэтэй. Тэгээд яг ингээд гаднаас нь харуул бас тийм ч нэх гоё харагдахгүй заяа. Гэтэ ингээд одоо энэ ингээд юнаас нь харах юм бол доторх нь айгүй гоё цэвэрхэн. Тэгээд айгүй том харагдчихээн. Тэгээд хамгийн гол нь энэ байрны давуу тал нь гэх юм бол харуул хамгаалалт бүр амар сайтай гэдгээр алдчихсан мөлий. Тэгээд бас сайн битүү ингээд ортод ингээд талт ингээд яваад нь харсан чинь ингээд хоёр ингээд хамгаалагч ингээд орж ирж байгаа байш машинуудыг бүгдийг нь ихнээс ингээд цонхын тогшоод ингээд хараад ингээд айгүй сүртэй болж исэн. Тэгээд ялцчих уу хараал хамгаалалт нь бол амар сайн юм шиг байна. Тэгээд тэр тусмаа ийм тэг алдартай хүмүүс амьдарч байгаа гэдэг чи одоо харуул хамгаалтыг л баг би хэрэг ордон байсан бол бас айгүй чухалчч үзэх байг. Тэгээд одоо бүгдээрээ юу ч гэсэн энэ газрыг жоох эргэж тойроод тэгээд би танаар гаднаас нь харуулъя. Тэгээд бүгдээрээ дараагийнхаа газар руу очицгаая. За би уцаараа танарт харуулбал арай энэ нөгөө камер амар ингээ хөндлөлөт гэх юм уу. За ингээ ингэж харагдчихээн. Ерөөхдөө яг тэндээс эхлээд ингэж яваа. Тэгээ эндээ ингээ амар гоё юм. Хоол идэх хэсэгтээ тэгээд дэлгүүр мэлгүүр амар их байдгийн маань. Яа танараас тавсаа хэл. Чи хамгаалагчийн төлөө хийсэн. Аняа яа. Моя. А яг эсвэл боинэ. За ингэж харагдчихээн. Энэ дотчоогоо аюу гоё харагдчихна надаа. За за одоо бүгдээрээ дараахаа газар руу явцгаая. Жохон цай аруул чадаагүй н харамсалтай ч гэсэн одоо явах уу? Дараа нь амдирхаараа харуулъя заяа. Дүтгэ автобусны бодолд энэ юм хэсэг байна. Хөрх юм би. Кроника зүгөө нэ. Ингээд чадчих. Аа, эндээс энэ тийш юу харагдсан юм бэ шүү. Энд дээрээс намсан харагдсан юм аа. Энд цаа цаа. Цаа цаа нэг юм ирэх үү. Болохоор BTS-ийн бүгдээрээ хамтдаа амьдардаг байсан гэр нь The Hill гээд Hamnam The Hill гээд энэ газар байгаа. Тэгээд цай авах гэсэн чинь тэндээс хамгаалагч нь битэрийг оруулсан бэ. За зөв үнэхээр амар харуул хамгаалалттай байна тэгж гисэн. Ингээд ч бултгай хартаа. За тэгэхээр одоогийн бид нарийн ирсэн энэ газрын нэрийг болохоор Hamnam The Hill гэдэг. За энэ газарт болохоор BTS 2017 онд бүгдээрээ хамтдаа ирж амьдарчээсэн. Тэгээд энэ байшингийнх нь болохоор үнэ нь болохоор 7.5 сая доллар буюу Монгол мөнгөөр одоо 25 тэрбум 870 сая төгрөг юм байлээ.
Тэгээд байрных нь метр квадрат гэх юм бол 244 метр квадрат. За тэгээд өөр бас нэг сонирхолтой мэдээ гэх юм бол одоо BTS-ийн Life Goes On гэдэг дуу нэдэж штэ. Тэгээд тэр дууных нь клип нь болохоор яг энэ гэрт нь хийгдсэн. Тэгээд тэр тусмаа J-Hope болон Jimin хоёрын өрөө тэр одоо видеон дээр нь төлхөө гардаг. Тэгээд та нар бас тодорхойн сонирхч байвал баг тэр те дуу видеог нь үзэхэд баг болох юм шиг санагдсан. За тэгээд өөр мэдээлэл хэм бол одоо 2021 оноос ол тустаа гарцгаас юм билээ. 2021 оноос одоо өөр өөрсдийнхөө те үнэтэй байрнуудыг аваад тэгээд тустаа гарч амьдарч эхэлсэн. Тэгээд энэ байрны дотроо болохоор одоо жимтэй, гольфийн талбайтай, тэгээд усан саан, эрүүл мэндийн үйлчлэгийг гэх зэрэгтэй. Тэгээд дээрээс нь энэ газрыг одоо сонгосон хамгийн том шалтгаан гэх юм бол харуул хамгаалалт нь бүр Солонгостой багы номер 1-т орт юм байлээ. Тэгээд сая бас битээ ингэ орсон чинь бас оруулаагүй. Тэгээд энэ бас амьдртаг хүмүүсийн зургийг бас би танарт ингээд үзэл чи эдгээр хүмүүсүүд бас энэ газарт амьдрт юм байна. За тэгээд одоо бүгд ирээ дараагийнхаа байрлал хэвчих. За одоо ингээд бүгдээрээ тэндээс ирсэн заяо. Тэндээс ингээд байрлал уушаа орох гэж үзсэн чинь оруулахгүйсэн шүү дээ. Тэгээ бисээ юм юм байсан чинь эндээс фэшн харагдчихээн. Яа ээ харагдчихээн. Нүдээр харуул бүр яг одоо энэ хэсэг бүр айн гоярч намар тайван. Эндээс бас дээр нь жоохон харагдчихээн. Тэд нэг иймэрхүү иймэрхүү байшин шүү. Тэд энэ хийний гэр рүү явна хаа. Энэ хийний гэр рүү тэдэрэ таагаарэ. За манайха энэ харагдаж байгаа энэ шар байр болохоор Шугагийн байр байгаа. Гэтэ яг энэ байр гэж бол хэлж мэдэхгүй. Ягаад гэвэл энэ хавьд одоо энэ UN Village гэдэг нь тийшээж байгаа, ишэж байгаа жоохон их байт юм байна. За тэгээд Шуга болохоор энэ байраа 2018 онд авсан. Тэгээд 3 сая доллар буюу Монгол мөнгөөр 10 тэрбум 350 сая төгрөг юм байна. Тэгээд гэрээс нь болохоор Хангаан буюу одоо Хам өрөө аймаг гой харагддаг. Тэгээд бас та нар зарим зургуудын нэг ингээд үзүүлье. Тэгээд 261 м квадрат айгуу том. Тэгээд хамгийн гол нь ягаад энэ байрыг сонгосон бэ гэвэл хатуу харуул хамгаалалттай. Тэгээд айгуу амар тайван гэдгээр алдартай юм. За тэгээд бүгдээрээ Шугагийн гэрте ирж үзлээ. Одоо тэгээд дараагийн байрлалаа явцгаая. За энэ тэгээд UN Village гэж харагдчихээн. Тэгээд ер нь одоо энэ одоо хальт цухаасан л харуулж байгаа шүү дээ. Тэгээд ингээд цаашаагаа ингээд ийшээгээ бүр ингээд дутгшоно авах юм бол хангантайгаа одоо хам үнтэйгаа айгуу ойрхон юм байна. Ойрхон харагдана. За тэгээд бүгдээрээ энэ хүртэл хараад одоо дуусгалаа. Эмэр халууцаад тэгээд кафед ороод ирсэн байна. Тэгээд юм гой шоколадтай шейк авч, шейк биш латте авчулсан. Эмэр халуун байсан. Яг үүндээ ингээд байрмаар ингээд хагаад явах юм хэцүү байлаа. Өмнө нь л яг хуу өмнөх бичлэгтэр бол зүгээр хамаагүй ингээд яваал туртаа гацараа зүгээр хамаагүй явж байсан шүү дээ. Тэгээд дэрэс нь тэр их цэрүүхэн байсан. Тэгсэн чи одоо болохоор ингээд яг ингээд нэг газрыг бүр цороод хайгаад явхаар тэр нь ингээд олдохгүй байх ч юм уу, болохгүй байв л аа. Жохон ядаргаатай. Эндээс харж байна та нар. Энэ болохоор BTS ингээд эндээс нь харагдаж байна. BTS ингээд тэгээд одоо бүгдээрээ дараагийнхаа газар руу явцгаая. Яа, чам манайхаа бит 2 сая ингээд аагүй хам мөрний ирэг дээр ингээд дугуй унаа явж байна. Ингээд тэгээд дугуй унаа явж чаад эндээс сая цонгуугийн байрлал уу? Тимараа энд харагдчихээн. Ингээ ирчлээ. Одоо дугуйгаа аваач тавчаад бүгдээрээ бүрсээ харъя. Энд ингээд одоо зонгуг одоо тэнд амьдртаг байлаа гэхэд эндээ ингээд дуган замтай тийшээ ингээд хам өрө харагдчихсан байна. Аа гоё харагдчихээн ёо. Тэнд ингээд лутэй байна. Яа, гоё юм бэ?
чи энд нэг хоёр муур хэвчих байна. Тэс мэдэхгүй. Гэс нөө тавьдаг газрын тавьчаа та нарт энийг үзүүлээд мэдээлэл өгч мөрхий. Тийм ээ. Image гэж байна. За тийгээ цай амар өндөр болохоор сайн харагдахгүй байна. Гэтэ юу ч гэсэн ийм гоё шилэн байр өгдөө мэн. Тийгээд ерөөхдөө тэр хэсгээсээ ингээд ийш болохоор хам өрөө харагдчихж байгаа. Кенчана боё? Хм. Сэтгэл гоё. Кэ танаагийн айка? Кенчана ийж баба. За манайха одоо ингээд дарыхаа газарт бийрлээ. За тэгэхээр энд болохоор J-Hope болон Чонгук хоёр байдаг. За тэгээд J-Hope болохоор 1,760,000 долллараар заяо. Монгол мөнгөөр 3 тэрбум 712 сая төгрөгөөр. Гэтэ одоо баг энэ байшингийн үнэ нь 2 дахин өссөн гэж байгаа. За тэгээд ч гэсэн J-Hope энд байртай байна. За дараах нь болохоор Чонгук болохоор 2018 онд заяо 1.5 сая долллараар энд байр авсан. Тэгээд тэр нь монгол мөнгөөр 5 тэрбум 175 сая төгрөг байгаа. За тэгвэл 2020 онд буцаага зарцсан байлээ. 2020 онд 4 сая долллараар нэмээд буюу 400 сая долллараар нэмээд буюу 1.9 сая долллараар буцаага зарцсан. Тэгэхээр одоо энэ болохоор Чонгук бол аль хэдийн 20 он зараад нүгэ гарцсан. Тэгэхээр энд J-Hope амьдртаг гэсэн үг юм байна. Тэгээд нэг имерхүү байна. Яа, тэ одоо дуугаар тавьчих үү? Тэгээд хоолонд идлээ. Тэгээд дараахаа хэсэг рүү очиж чадах нүггүй юу? Энэ бичлэг бас амар уртаа бол part 2 гэж хийх ба. Гэтэ энэ гэсэн энэ хүргээд дуусгая. Тэгээд бид нэрэ бичлэгтэйг хамт байсан боллоо. Тэгтээ мань хаан дараагийн part 2-оороо уулзъя. Тэгээд бас өөр хүмүүсийн байр сонирхч байл бас надад хэлээрэй. Би явж үлдчих болно. Тэгээд бүгд нэрэ солонгосоос очих гэсэн газар аль бүгд нэрэ надад хэлээрэй. Тэрсээ яг энэ дэлэнд хэлээ би голд явж байсан байхгүй юу тэгсэн чинь гээг нь улаан асаа тэгээ би наашаа яриад манай өнтэнд үлдсэн. Ваа! Сэн ноо J-Hope.